Өрөн хавртаа учрын залгаж буйг билэгдэн хотлолноороо өргөн дэлгэр тэмдэглэдэг казак түмний ёс заншил, ууламжлал үндэсний соёлын салшгүй хэсэг болсон хаврын баяр Наврысын баяраа Дархуул аймгийн Шарын гол сүмд ажиллаж амьдарч байгаа казак иргэд өргөн дэлгэр тэмдэглэлээ. Дархуул аймгийн хэмжээнд нийтдээ 2500 гаруй казак иргэд байдгийн 1500 орчим Шарын гол сүмд ажиллаж амьдардаг байна. 1990 оноос хойш Шарын гол сүмд ажиллаж амьдарч байгаа казак иргэд нарны баяраа тэмдэглэж ирсэн бөгөөд өнөө жил 1974-79 оны залуус энэ өдрийн арга хэмжээг илүү сонирхолтой байдлаар тэмдэглэлээ. Энэ үеэр сүм орон нутгийн хөгжил цэцгэлтэнд өвдөө хувь нэр авсан зарим иргэдийг шагнаж баяр дээр нь баяр нэвсэн юм а. 90 оноос хойш уламжилж тэмдэглэж байгаа манай Шарын голт. Энэ жил бас өчигдөр хурал боллоо, баярынхаа концертийг өчигдөр тоглолоо. Өнөөдөр энэ нэг үеийн залуучуудын зохион байгуулалтаагаар энэ 60 насаас дээш ахматуудыгаа хүлээж авч бас сумынхаа өдрлөгүүдийг хүлээж авч байгаа Наврыс гэж болж байна. Наврысын баяр болохоор өвөг эцэг маань цагаан эдэд идсэн, өдөр шөн тэнцсэн, цагаан эдэх эдэд дэлгэрж эхэлдэг тийм сайхан баярын өдөр. Яг хөвчлөг жиргаан хурметтай агаиндар нөгөө улсдын улаг өнөө Наврыс мэрэкетэрэнс гот болсон. Тойдарыңыз тойгалаас дастархандарыңыз мол болсон. Ах мол болсон. Барлыктарыңыз аман эсен. Ах дастархан үстінде болайық. Келесі Наврыста бәріміз бірге бола берейік. Тілейік, алладан.